5 жилийн гээд байгаа болохоор нөгөө оныхоо нэр томьёолоор хэлээд байна уу? Аль эсвэл 5 жилийн бодлого төлөвлөлтийн тухай яриад байна уу гэдэг дээр би нэг жоохон хилжээд байгаа юм аа. Анх хилцэж явахт нь хэлээс. Хэрэв 5 жилийн бодлого төлөвлөлтөө гэвэл нэг ийм асуудал гарч ирчихэд байгаа юм. За 4 жилийн ингээд одоогийн засгийн газар бүрэлдэхүүн хүрээнд хэрэгжүүлээ. Үлдсэн 1 жилийн хэрвээ одоо 24 онд жишээлбэл улс төрийн өөр хүчин гараад ирвэл тэр үлдсэн 1 жилийг хэрэгжүүлэх үү гэдэг асуудал. Нэг бол одоо ингээд тэр бүх 24 он сонгуульд оролцох намууд тэр үлдсэн 1 жилийн нөгөө бидний энэ төлөвлөсөн асуудлуудыг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдгээр мөрийн хөтөлбөрөө боловсруулаад өрсөлдөх юм уу? Энийг яг юу гэж бүрэн ойлгох вэ гэж. Уг нь бол яг бид нар одоо хэрвээ яг бодлого төлөвлөлтөө явуу гэж байгаа бол тэр 10 жилийнхаа ч юм уу бодлого төлөвлөлтөө гаргаал. А улс төрийн намууд нь сонгуульд оролцохдоо тэрийг яг яаж хэрэгжүүлэх үү гэдэг талаас нь тэр арга хэмжээнүүдийн тусгат талаасаа хөтөлбөрөө боловсруулдаг бол өөр л дөө. Манад бол эсрэгээрээ цоо шин бодлого төлөвлөл бодлогуудыг оруулаад ирж байгаа байхгүй хөгжлийн тэгнэн ингэ нэг. Ер нь өнгөрсөн хугацаанд бол энэ бодлого төлөвлөлтийн хуулиуд хэрэгжээгүй нь энэ л дээ. Тэгээс сүүлийн үед бас ингэдэг бодлого төлөвлөлтийн тухай яриад идэг болсон нь бол их сайн зүйл, би олзуурхоштой зүйл гэж ингэж бодоод байна. Гэхдээ энэ дээр нэг хэд хэдэн зүйлийг бид нэр анхаарах хэрэгтэй. А бидэнд яг ингэ бодлого төлөвлөлт хийх бол бүтц бол байхгүй. Яг орон тооны бус одоо ажлын хэсгийн байдлаар яамдаас хэдэн үн цуглуулаад бодлого төлөвлөлт хийгээд яваагүй бол энэ бол өөрсдөө хурж байгаа хэрэг шүү гэдэг бид бодох хэрэгтэй. Тэр хуучин шиг төлөвлөгөө эдийн засгийн улсын хороо байсан шиг ийм байнгын бүх одоо салбарын шилдэгүүд орсон орон тооны бүтцээр энийг бол хийдэг юм аа. Бус тус орнууд тийм ээ. Тийм учраас одоогийн бидний бодлого төлөвлөлт бол нэг жоохон нэг тийм орон тооны бас ажлын хэсгийн хэмжээнд хийгдэт байгаа шүү гэдэг бид цаашдаа засах ёстой. Хамгийн гол юм бол хөгжлийн загвараа тодорхойлох ёстой. Бид ямар замаар хөгжих. Хуучин бол жишээлбэл 90 оны өмнө бол хөдөөж чих хөнгөө үйлдвэрийн орн гэж бас би энийг бол тохиромжтой байх гэж бодож байгаа. Уул уурхаа бол орлогоо олно биз. А яг бидний эдийн засгийг хямруулахгүй байх загвар нь бол магадгүй энэ бидний хийж чаддаг мал аж ахуй гэж магадгүй шүү дээ. Тэр хөнгөө үйлдвэрлэл тэрийгээ дагсан. Аршир боловсруулах, сүүс бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэдэг ч юм уу. Тэгэхээр хөгжлийн загвараа тодорхойлоод тэгээ хөгжлийн энэ бодлого төлөвтэй томьёолох албан ёсны орон тооны бүтц байх хэрэгтэй юм аа. Тэгжээж энэ бол ажил хэрэг болно гэж. За энэ дээр бас бидний нэг анхаарах хэрэгтэй юм бол арчлан намынхаа ингэж ярьдаг л дээ. Эдийн засгийн нэг тийм уналтын үед бид таарчаад ингэж яд юм аа гэж. За одоо тэгвэл улс төрийн цикл эргэцсэн учраас бидний сорьсон 4 жил болж магтдаг. Энд бол бид маш анхааралтай хандаж эдийн засгийн төлөвлөлтийн зүйл дээр маш сайн анхаарахгүй бол үнэхээр эдийн засгийн уналтын цикл бидний шалгах юм нөхцөл байдал бол үүсч магадгүй. Ялангуяа гол орлого болж гоё толгойн тухай яриад шүү дээ. Гоё толгойн гэрээг тэр дубан гэрээг хуульд нийцүүлэн сайжруул гэдэг дотор үгүй энэ хууль бус бол хүчингү болох гэдэг юм чинь бас орно үсттэй. Одоо болохоор бүр ингэж хэлдэг болсон их хурл одоо сайжруулагдсан энэ гэрээг цуслах шаардлагагүй гэсэн зүйлийг ярьж шүү дээ сая тий. Эний ч одоо би сайжруулна гэдэг дотор одоо цуслах нь ч бас орно гэж ойлгоод байгаа. Энийг бас нэг надад тайлбарлаж өгөөч. Ялангуяа гол орлого олж байгаа энэ зүйлүүдэд бид нэр бас анхаарахгүй бол одоо болохгүй. Тийм учраас одоо бүр их хурлаар ам тагладаг ийм л юмр орж байгаа юм байна л да. Сайжруулагсан шүү дээ. Одоо цуслах шаардлагагүй гэдэг ингээд. Тэгэхээр энэ дотор би цуслах гэдэг нь багтаж байгаа гэж ингэж ойлгоод байгаа шүү. Энд дээр нэг тайлбар авъя. Аа юу гэдэн сайд асуулт надад. За их хурлын тогтоолын томьёолттой холбоотой асуудал тэмүүлэн гэшүү асуусан учраас би тэгж хэлсэн. За үүн дотор хэрвээ Монгол улсын хууль тогтоомжинд нийцээгүй л цуцлагтай холбоотой асуудлыг бид нэр судалж үзэж ярьж байгаа. Энэ бол ийм байр суурьтай байгаа гэдгийг танд бас тодруулж хэлэх зүйтэй баг. За ер нь бол хөгжлийн одоо нэг юм бодлого төлөвлөлтгүйгээр 30 жил яваад ирцэн байна. Засгийн газрын маань дундаж нас дунджаар 1.5 жил байгаад ирцэн байна. Тийм учраас засгийн газрын болон одоо холбогдох баримтчгууд хоорондоо уялдахгүй байна. За тийм учраас үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөн дээр хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж хуульчилъя. За үүний дагуу хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль гарсан. За үүн дээр Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого бол 30 жилээр
За Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр бол 5 жилээр. За хөгжлийн зорилтод дэд хөтөлбөр бол 10 жилээр. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол 4 жилээр. Улсын хөгжлийн төлөвлөгөө улсын төсөв 1 жилээр явна гэдэг ингээд хуульчлагдсан. Тэгэхээр засгийн газар босруулж оруулж ирэхдээ одоо хуулиар дагах юм одоо нөхцөл байдалтай бидний хувьд бол босруулалт хийсэн гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байгаа. Зүгээр яг хилцүүлгийн хувьд тухайн үед би санаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхийн асуудал нэг удаа 6 жилээр болцсон. Ерөнхийлөгч маань өөрөө ард түмэнд бас мөрийн хөтөлбөр дэвшүүл сонгогддог субъект. Тим учраас одоо ерөнхийлөгчийн хөтөлбөр аль ч намын засгийн газар одоо байх үед доктортой байх. За мөн одоо 30 жилийнхаа энэ хөгжлийн хөтөлбөр дээр үндэслэх 30 жилийнхаа хөтөлбөр дээр 10 жилийн дунд хугацааных нь хөтөлбөрүүд үргэлжлэх гээд ийм байдлаар явж байгаа 5 жил гэдэг энэ томьёол руу ажлын хэсэг дээр шилжижсэнийг бол би бас санаж байна. Яг хөө энийг шаардлагатай гэвэл улсын хурл иргэн хараад ингээд явчиж болох байхаа гэж бодож байна. За хоёр тодорхой асуултанд хариулахд бол ийм байна. Бусад асуултан дээр манай ажлын хэсэг дэлгэрэнгүй хариулт явчиж болох байхаа. За ажлын хэсгээс хариулах. За доос рүүшин тодруулчихсан. За тэгэхээр энэ бодлого төлөвлөлтийн тухай сүүлийн үед их ярьж байгаа нь сайн, маш сайн. Тэгвэл би нэг зүйлийг бүр байн хэлээд байгаа. Засгийн газрын гишүүн багтаач хэлж ирсэн. Ярих биш юм а, ярихаас гадна тэр бүтцийг хийх ёстой маа гэж. Тэгэхээр одооноос бид тэр боловсон хүчнийг бэлтгэх ёстой. Салбар салбарын тэр бодлого төлөвлөлтийг хийх хамгийн шилдэг. Тэгээд тэр боловсон хүчнүүдэд бэлтгэхэд нэг дор нэг бүтцээ цуглуулах ёстой. Тэр нь одоо яам байна уу, аль эсвэл хороо байна уу? Тэгжээж энэ салбарууд шинэ төлөвлөлт бодлогыг хийхээс өмнө эдийн засгч нар ганц одоо энэ асуудлыг хийж чадахгүй. Тэгэхээр одооноос эхлээд нэг анхаарах юм бол энэ боловсон хүчнүүдэд бэлтгэх, тэгээд тэр бүтцийн тухай бод, тэрний дараа хууль эрх зүйн орчныг харин сайн бүрдүүлээд өгөх юм бол энэ бодлого төлөвлөлтөд явах хөгжлийн асуудал бол яг зөв замд орно. Бүтцгүйгээр бол ийм баримтчгүүд, ийм зүйлүүд зөндөө гарсан. Тэр инквайри ерөнхийлөгч байхын үед ч гарсан. 20-30 жил энэ ч юм би, сүүлдээ 40 жил энэ ч юм би. Зөвхөн бүтцэд байхгүй учраас. За Эрдэнэ сайд. За үүн дээр үнэхээр санал нэг байгаа. 4 жилийн хугацаанд эдийн засаг бодлого төлөвлөлтийн яамыг цааш тогтвортой ажиллах нөхцөл байдлыг бэлд гэдэг байдлаар ерхий сайд чиглэл өгч одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн үйлчлэх хугацааг 4 жилээр сунгасан. Тэгэхээр энэ 4 жилийн хугацаанд цаашд одоо яам дээр байгаа бүх институцууд нэгдэж бодлого төлөвлөлт тогтвортой хийгддэг Монгол улсын одоо think tank гэж хэлж болох үйц ийм бүтц үлбий болно хуулиар байгаа. Энэ дээр 4 жилийн хугацаанд бидний хувьд үндэслэлийн хөгжлийн газар, замун засгийн газраас их хурлын гишүүдтэйгээ нэгт хамтран ажиллаа. Тэгэхээр 4 жил дотор энэ асуудал бүтэн шийдэгдэнэ гэж ойлгож болно. За одоо эрхэм хүчин санхүүгийн Ганбаатар